хичээлээрээ хувьсгуудлын талаар тайм авч утсан байгаа. Тэгээд хувьсгуудлын хувьсгах хэлбэр, тэгээд хүнийг илэрхийлэх хугацааны болон фазын илэрхийлэл хэмжээр илэрхийлэх гэдэг хичээлийг үзсэн байгаа. За хувьсгуудлал гэдэг маань тогтмол гүйдлээс нэг ялгаатай энэ хугацаанаас хамаарч чиглэл болон утга нь өөрчлөгдөж байдаг тийм ээ. За ингэхдээ энэ синусоид гэсэн функцийн дагуу өөрчлөгддөг. Синусоид тохионы дагуу. За дээр ирсэн хувьсгуудлал маань яагаад хэрэглээд ийм өргөн болох төгсөн бэ гэдэг талаар ярьсан ба гол давуу тал маань өсгөж бууруулахад хэлбэр тий. Тэгээ гаргаж авахд мөн арай найдвартай тогтмол тохиогдвол за тэгээ өсгөж бууруулахад хэлбэр болохоор өндөр хүчтэй болоход дамжуулахад шугамын алдагдал бага гардаг гэсэн давуу талууд байгаа. За синусоид тохиогч яг юу гэлээ тийм нэхэр. За синусоид тохиом нь гаргаж авахд хэлбэр. За тэгээд мөн түрүүн дээр анализ хийхэд илүү хэлбэр гэж хэлсэн байгаа тийм ээ. За энэ ерөөдөө нэг цахилгаан үүсгэрүүд маань эргэлдэх одоо соронзон зүрх өвчнөд одоо төмөр хүрээг оруулж эргүүлж индукцийн гүйдэл гаргаж авах маягаар ажиллаж байгаа шүү дээ. Тийчнээс ерөөдөө энэ синусоид функцийн мөн хэлбэр гарч ирж байгаа гэж ойлгочих болно. Тэгээ сонирхол болох үүднээс энэ тогтмол хувьсгуудлын үүсгэрийн CD goes up. According to Fleming's right-hand rule, the thumb indicates the direction of movement of the arm. Тэгээд дотор нь хүрээ хийсэн баг. За хүрээнийхээ энэ хоёр зүрх өвчтэй энэ нь болохоор хоёр үзүүртнийг нэгээр байрлсан байгаа. За тэгээд энэ дотор л энэ хүрээ маань ирэхэд түүн доторх түнд индукцээр соронзоорны маань индукцээс болоод энэ ч маань индукцийн гүйдэл гүйж байгаа. Үүнийг нь ашиглаад бид тэр гүйдлийн үүсгэр гаргаж авч байгаа гэсэн. За тэгээ энэ хүрээ маань эргэлдэж байгаа хөдөлгөөнөөс хамаарат энэ соронзоорны маань хэмжээ өөрчлөгдөнө. За тэрнээс хамаарат гүйдэл маань гарч ирнэ. За тэр гүйдэлд нь эргэлдэх хөдөлгөөний одоо мөн чанарын шингэсэн байна л гэсэн байна шүү дээ. Тэгээд энэ синусоид гэдэг тохиом маань энэчнээс гадарчээ. За хугацааны хувьд илэрхийлэх юм бол энэ томьёо орогчж болно. За синус болон косинусаар илэрхийлж болно. Тэ аль нь ч болж болно. За өөр хоёр тохио хооронд нь зэрэгцүүлэн авч үзэх шинжлэх ямар нэгэн хугацаатай харьцангуй авч үзэхийн тулд энэ фаз гэсэн ойлголтыг оруулж ирдэг тийм ээ. За энэ хугацаанаас хамаарсан хүчтлийн функц гэдгийг илэрхийлж байна. За энэ нь болохоор далайц амплитуд. За синусийн хөвлөр өөрчлөгдөнө. Өнцөг давтамж нь омега хугацаанаас хамаарч өнцөг нь өөрчлөгдөнө. За тухайн яг хугацааны гишнээс хамаарат түнтэй хэр зөрж байгаа вэ гэдэг фазын зэрэг мэдэгдсэн байна. Нүгээр илэрхийлнэ фазын зэрэг. За томьёоны хувьд юм бол график дээр илэрхийлэх юм бол синусийн гуйлаараа өөрчлөгдөнө. За энэ чинь түүний фаз байна. Ямар фазаар төрүүлж байгаа вэ гэдэг. За энэ хувьсгах тохион дээрээс хамаарат хэд хэдэн чухал ойлголтууд гарч ирдэг. За энэ нэг нь болохоор үе гэдэг ойлголт. За энэ маань нэг үе гэдэг ойлголт, эп маань давтамж гэдэг ойлголт тийм. За үе гэдэг нь юу гэлт юм бэ гэхээр синусоид тохиом маань эхлээд явж байгаад яг түрүүний хэлсэн чигээр цэг дээр дахиад нэг ирээ тэгээд тэр нь ингээд давтагдаад явдаг гэсэн. За тэр ихсэн цэг дээр хэсэг хугацааны дараа дахиж ирж байгаа ирэх тэр хүртэлх хугацааг үе Т-гээр илэрхийлж байгаа. За тэгвэл F гэдэг маань болохоор 1 секундэд хэд удаа давтагддаг юм бэ гэдгийг илэрхийлж байгаа гэсэн. За үүний дараа энэ өнцөг давтамж гэдэг бол гарч ирнэ. За энэ нь болохоор түрүүний эргэлж байгаа гэдэг хөдөлгөөнөөс хамаарат одоо нэг юм эргээл байран дээр ирээд байна гэдгийг
эргэлж гин гэж төсөж болох нь шүү дээ, тийм ээ. Эргээл явж байгаа нэг байранд ирээд дахиад явж байгаа байранд ирээд гэсэн. Тэгэхээр тэрийг нэг тойрог гэж төсөөлөөд тэгээд нэг бүтэн тойрог хийхэд 2π бол за тэрийг давтамжаар үржээд өнцөг хурдаг сальд гарч ирэх тийм. Секундэд хэдэн өнцөг явах вэ? Тойргийн хэдэн өнцгөр явах вэ гэдгийг илэрхийлж байгаа гэсэн. За үе болон тойрог давтамж ямарлыг байна. За тэгээд эдгээрийг ашиглаад тийм жишээ бодлогод авч үзье. За Монгол улсад хэрэглэгдэх тийм ээ хүчтэй далайц нь юу амжилтууд нь хэд байд юм бэ? Тойрог давтамж нь ямар байд юм бэ? Үе нь бол юу? За үүний дараа энэ хугацаанаас амарсан бөмбөц илэрхийлэн бичиж тийм ээ. За бидний мэдж байгаа зүйл бол 220 вольт гэдэг тийм 220 вольт гэдэг Монголд ашигладаг. Японд жишээ нь бол 110 вольт ашигладаг тийм ээ. За давтамж нь болохоор 50 Гц давтамжтай байдаг. За энэ хоёр мэдээлэлээс мэдээлэлийг бүгдийг нь болъё. За бидний олох ёстой зүйл маань юу болох вэ гэхээр за эхний ээлжинд бид нар далайц амплитуд олох ёстой тийм ээ. V гэдэг тэнцвэ. Дараа нь тойрог давтамж. Омегаг олох ёстой. Дараа нь за хэдүүлээ үе олъё. За үүний дараа хугацааныхаа мөнгөц бич тийм ээ. За энэ дээр лекцэн дээр гараагүй. Гэхдээ хойштын лекцэн дээр гарна. За нэг ойлголтыг хэлэхэд энэ юу байж байгаа. Одоо бидний 220 вольт гэдэг яриад байдаг зүйл маань яг амплитуд утга биш юм. Энэ болохоор яг тэр нэг энэ функц нэг бүтэн яваад тэрний дундаж хүчлийг авсан. Утга өгөөд за энэ нь болохоор синусоид тохиолнууд язгуурын дор 2 гэдэг. За нэг үйлчлэх утга гэж хэлнэ. За энэ ET нь болохоор effective гэсэн англи үгээр тэгээд үйлчлэх утга энэ маань болохоор максим далайц. За энэ хоёрын хамаарал маань за энэ дээрх томьёос харчаад язгуурын дор 2-ыг нь болох юм бол язгуурын дор 2-ыг үржих нь V E байх нэ. За омега маань болохоор одоо бидэрт бол давтамж нь буюу F маань өгөгдсөн байгаа шүү дээ. 50 Гц гэдэг бид мэдчихэж байгаа. За тэгвэл энэ маань 2 пик үржих нь F тийм. За бидний тамбиг оруулчих болох нэ. За үе гэдэг маань болохоор нэг хуваах нь F тэнцв. За энэ ч бид нар тоогдоход гаргаад авчиж болно тийм ээ. язгуурын доор үржих нь 220 тэгэх юм. За харилцаагаар 311 гэсэн үг байна тийм ээ. Таан жоохон ташлуулчих. Харилцаагаар 311 вольт гэсэн. За дараа нь тойрог давтамж хэлээ болъё.
За p-ийн ойролцоогоор 314 гэдээ авчи. 300-ны 14. За p-гээр нь авсан ч болно доо тийм ээ. Тэр нь илүү байна. За f маань 5 юм чинь 100 p. За харин үе гэдэг маань болохоор 1-ийг хуваах нь 50 гэрч үү тийм ээ. За тэгвэл харилцаагаар за 20 миллисекунд байх нэ. За энэ чинь сэдвүүлээ. Хүчлийнхаа v тэгээс хамаарсан мөнгө зэвч. Гэх юм бол за синусын мөнгө косиноос аль ч хөлөөр нь өөрчлөгдөж болно тий. За энэ удаа төлөө синусаар нийч. За талаац v 311 үржих нь синус за манай тойрог давтамж 100 pt. За үүнд одоо бид хугацааг синусыг ихээс авцсан гэх юм бол фаз байхгүй тий. За ямар нэгэн зөрүүлж авсан гэж үзэх юм бол төдөө 1 гэсэн фаз зэрэгтэй. За англи битээр бичиж болох. За энэ манай Монгол улсад ашиглаж байгаа. Хөөс гүтлийн маань хугацааны явуулах. Тамиг гэж бичиж болох нэ. За ингээд дасгал нэг маань. За дараагийн дасгалыг авч үзье. Чинээс үеийн давтамж, үе, тойрог давтамж гэсэн ойлголтуудаа. Тэгээд тэр хоорондох хамаарлуудыг сайн мэдээж хийжлээд авчих хэрэгтэй. За хоёрдугаар дасгал маань v1 хүчтэл 4-ийг өөрчлөн синус омега t. v2 хүчтэл нь 3-ыг өөрчлөн косинус омега t гэж өгсөн бол v1 v2-ийн нийлбэр болоо. За энэ чинь сарах юм бол за синус косинус маань ямар нэгэн фазын зөрөө байхгүй. Тэгээд үнцэг давтамжууд нийлжлэх юм байна тийм ээ. За ийм бол түрүүн лекцийн дээр бид үзсэн шиг үнийг график төрсөл ашиглан шийдэж болно. За хэдлээ тэгээ график ганцаархий. Яг босоо тэнхлэхийн дагуу синусыг за гэвтээ тэнхлэхийн дагуу косинусыг косинус омега t доошоо хин авал омега t дэш гасах за нэг чинь хэмжигдэх ойролцоогоор авчи. За бодлогын маань өгдлөөсөө бол v1 маань 4 синус омега t. v2 маань 3 косинус омега t ах тийм ээ. За тэгвэл бидний олох ёстой зүйл маань v1 тэр нутг нь v2 t олох ёстой байгаа. За энэ чинээс косинус маань 3 урттай. 1 2 3. Синус маань 4 урттай. За ийм хоёр функцээр илэрхийлж болох нь за энэ арай бөөрөн болчихё. За тэгвэл энэ хоёрын нийлбэр маань вектор төрсдөх юм бол энэ вектортэй тэнцээ. За энэнийх нь уртыг r косинусын тэнхлэгтэй харьцангуй үнцгийг төдөө гэж авч үзэх юм бол за r нүтэд тэнцээ гэхээр r гэдэг маань энэ маань 3 энэ маань 4 шүү дээ тийм ээ.
Тэгвэл 3-ын квадратыг нэмдэг нь 4-ийн квадратыг хязгаар австай тэнцээ. За төдтэй маань болохоор синусыг косинустай харьцуулаад за 4-ийг 3-тай харьцуулаад за энэс арктангс австай тэнцээ тийм үү. За нэг хэдүүлээ одоо тооцож үзвэл 4-ийг хуваах нь 3 ни арктангс. За харилцаагаар 53.1 зөв байна. За тэгвэл манай эцсийн бодлогын шийдвэр маань за энийг төлөв косинустай харьцан үнцгийг авсан болохоор косинус арчид 5-ыг үрждэг нь косинус омега тий. За энэ косинусаас доош явж байгаа болохоор гасах хэрэгтэй тийм үү? Гасах төдтэй буюу 53.1 байна. За энэ за дараагийн цэцлэг орцгоё. За дараагийн цэцлэг маань V1 маань 10-ыг үрждэг косинус 4-тэй гасган 60 градус. За V2 маань 4-ыг үрждэг синус 4-тэй нэмдэг 50 градус гэж өгсөн байна. За тэгвэл V1 болон V2-ийн хоорондын фазын зөрүү болоод аль нь төрүүлж өгөх нь тодорхойлоо гэсэн бодлого байна. За тэгвэл энийг бодцгоё. За тэгэхэд бол V1 маань 10-ыг үрждэг косинус 4-тэй гасдаг нь 60 градус. За V2 маань 4-ыг үрждэг синус 4-тэй нэмдэг нь 50 градус. За энэ түн өнцөг хурднууд маань ижилхэн байж тооцоол хийгдэж чадна тийм ээ. Фазын зэрэг гэсэн ойлголт гарч ирнэ. Тийм гарч ирэх хэрэгтэй. За тэгээд бид энэ хоёр синус косинусаар хэрэглэгдсэн болохоор хоёулыг нь ижилхэн болгох чинь бол фазын зэрэг нь харахад амар тийм ээ. За тэгвэл бид доотлохыг косинус болгоё. За 4-ийг үрждэг нь косинус 4-тэй нэмдэг нь 50. За косинус болгоцсон болохоор бид өмнө синусээс болохоор косинусаас 90 градусыг гасч үзтээ тийм үү. За өөрөөр хэлбэл энэ маань юу болох вэ гэхээр 4-ийг үржих нь косинус 4-тэй гасдаг нь 40 градус болох нэ. За тэгвэл косинус тийм ээ. Косинус 4-тэй. Нэг маань доошоо гасах 40. За энэ 40 градус. Нөгөөх нь 60 градус. За энэ 60 градус. Ийм хоёр хүчтэй байх нэ. Нэг нь 4, нөгөөх нь 10 болохоор явт тийм ээ. За одоо энэ хоёрыг аль нь төрүүлж байна вэ гэдгийг болохоор энэ нар буруу ингэж тавьж тоолно. За тэгвэл энэс V2 маань илүү түрүүнд явж байна гэсэн үг. Буюу 20 градусаар илүү түрүүнд явж байна. Тэгэхээр V2 нь 20 градусаар төрүүлж байна.
За яг дурдсуулаа. За өмнөх лекцэн дээр гарсан бас нэг чухал ойлголт нь бол синусоид хог фазер домайн дээр илэрхийлэх ихийг сурсан. За фазер гэдэг маань синусоидыг комплекс тооны хавтгай дээр илэрхийлдэг тийм ээ. За комплекс тоон дотор хуурмаг болон бодит гэсэн хоёр хэсгээс бүрдэнэ. За энэ хавтгай дээр комплекс тоог илэрхийлэхдээ хэдий дараагаар илэрхийлдэг. За энэ тэгшүүн цэглэлээр илэрхийлж болж байна. Түүлийн координатын системд илэрхийлж болж байна. За мөн экспоненциал хэлбэрээр илэрхийлж байна. За тэгшүүн цэгт зөвхөн тэр болоод ирэхээр бодит хурам хоёрыг ялахын тулд хурам хэсгээр нь ийг өргөжүүлж өгдөг тийм ээ. И гэдэг маань язгуурын дор гасгана гэсэн утгатай. Тийм тооцдог. За тэгээд тэгшүүн цэгт туйлын экспоненциал. За энэ гурван хэлбэрийг хооронд нь бас аль нэг тэгжээвэл хөрвүүлж ашиглаж байна. За энэ гурван тусдаа бас өөр гэсэн тооцоо хийх гэдэг бодлоод байдаг. Тэгэхээр хооронд нь хөрвүүлэх асуудлууд их гарна. За тэрийг яаж хөрвүүлэх вэ гэдэг дээр за тэгшүүн цэгт координат системийг хийж явах юм бол туйлын координат системд энэ R-ийн магнитууд уртыг болохын тулд X болон Y буюу хуурмаг болон бодит хэсгийн квадратад яг язгуур тавцад тэнцэх тийм ээ. За энэ φ үнцгийн үедээ тэнцэхээр Y-ийг X-т хаваагаад түүнээс R-г тангасан усандаа тэнцэх. За туйлын координат дээр за магнитууд урт үнцгийн тэгж явах юм бол мөн эргүүлээд тэгш үзэх координат системийг гаргаж авч болно тийм ээ. За үүнийг тэгш үнцгт хэлбэрээр бас тригонометри оролцлоо гэж бичиж болно. За экспоненциал хэлбэр ч юм бол бас. За бас хойшид энэ ээлэн томьёо хэрхэн хэрэглэгдэх болохоор ээлэн томьёогоо ихэд нэг санаж хэрэгтэй шүү. За фазер гэдэг маань V урттай тэгээд бодит утгаас P өнцгөр хазаасан ийм вектор эргэл омега T урттайгаар эргэж байгаагаар ерөөхдөө синусоидыг дүрсэлж байгаа. За ингээд энэ дэрх ингэж эргэлж байгаа вектор маань илэрхийлэгдэхдээ экспоненциал энэ тэгш үнцэгт хуулиангаар илэрхийлэгдэн. За хвчлэн бодит утгыг нь косинус утгыг нь бодит гэж аваад синусыг нь энэ хуурмаг утга гэж авдаг. За түүнийг товчлоод бичихтэй бодит утгыг нь нэрээ гээд тэгээ халтан дотор энэ бодит хатгаа дээр баригдуулж байгаа утгыг та ярьж болгодог гэж болно. За ингээд V магнитуд урттай вектор омега үнцэг урттайгаар анхных нь фаз нь P фазтайгаар эргэлдэж байгаа гэдэг гэрдэгсүүлсэн юм байна. Фазер диаграм дээр төрсөлсөн. За үүнийг бодит болон хуурмаг гэсэн энэ нийлэн тэмээ ашиглаад задлж ижих юм бол косинус Vm гүйцэтгэн косинус омегатэй нэмдэг нь фаз. Нэмдэг нь J гүйцэтгэн Vm синус омегатэй нэмдэг нь фаз гэж бичиж болно те. За одоо энэний урталт байгаа юм бодит хэсэг гэдэг энэ косинус хэсэг маань бидний өмнө нөхөртөл үзэж ирсэн хугацааны товс гутлын маань синусоидын хугацааны хувьд илэрхийлж байна. За тэгэхээр энэ ээлрийн фазрын диаграм дээр илэрхийлж нэг бодит хэсэг нь л манай хугацааны илэрхийлж байх нэ гэж болгож байна. За энэ тэгвэл хугацааны ингэж илэрхийлж ирснийг за фазрын диаграм дээр илэрхийлсэний бодит хэсэг юу гэдгийг гэж илэрхийлж болно. За үүнийг дээдлийнх нь E-ийн зэрэгтийг задлаад бичих юм бол V-ийн гүйцэтгэн E-ийн G P E-ийн G омега T гэж задлаж бичиж болно тий. За энэс энэ хугацаанаас хамаарахгүй байгаа энэ уртлын хэсгийг нь фазер гэдэг том V-гээр тэтгэлж байгаа. Энд ямар ч нэгэн хугацаанаас хамаарсан байхгүй болчих жоос тий. Тэгвэл энэ хэсгийг нь фазер. За энэ фазер нь тэгвэл
VM-ийг үүсдэг нь E-ийн GP гэсэн үг. За үүнийг бас товчхоноор бичгтэй VM-ийг тэгээ гурвуулжин за түүний ард нь P фазыг бичмээр бас бичдэг. За энийг сайн цаашд том яваад бодлон фазыг бичгтэй ашиглах болохоор энийг сайн тогтоогод авчих хэрэгтэй. За энэ зурган дээр болохоор гэвтэ тэглэгийн дагуу бодит утгыг босоод тэглэхийн тулд форм утгыг авсан байна. За тэгээд V хүчлийг омега урттай хэрэгж байгаа төрсөн байна. Доотлолт нь болохоор гүйдлэг тэмдэглэсэн байна тийм. Өнцөг нь төдөө. За энэ хоёрыг фаз дээр шууд бичих юм бол за магнитуд урт нь Vm хүчтэйх нь тэгээд фаз нь болохоор P хуулчин P. За гүйдлийг бичих юм бол гүйдлийн магнитуд нь Im тэгээд өнцөг нь болохоор доошоо гасах тийм ээ. Гасах төд гэж илэрхийлж болно. За энэ дор шууд хялбархан хөрвүүлэлтүүд бичсэн байна. За хэдэн Vm-ийн косинус омега дээр нэмрийн пик фазер дээр гэж илэрхийлнэ. За синус ам бол гасхыг гасч байна. Тийм ээ. За гүйдэл тийм ялгаагүй хөрвүүлэлтээр хөрвүүлж болох нэ. За энэ фазер домен дээр хэд хэдэн тохиог авч үзнэ. За ингэхдээ нэг анхаарах ёстой зүйл нь энэ тохионууд маань ижилхэн өнцөг урттай байх тохиолдолд авч үзэх боломжтой. Тэр өнцөг урдууд нь өөр байх юм бол энэ хоорондын фазын зөрүүг хадгалахдахгүй болохоор фазын домен дээр илэрхийлэх хүч утгагүй болж байгаа шүү дээ тийм ээ. За тэгээд энэ синусоидын фазер дээр комплекстайгаар илэрхийлж байгаа болохоор түүний синусоид гүйцэтгэлэн бодохдоо бид нар шууд комплекс тон дээр ашигладаг үйлдэлүүдийг шууд ашиглаад бодож болно. За ингэхдээ нэмэх хасах үйлдэлүүд маань энэ тэгшүүнцэгт координатын систем дээр хийгдэх нь илүү амар байдаг тийм ээ. За бодит хэсгийг нь бодит хэсэг дээр нь хурам хэсгийг хурам хэсэг дээр нэмждэг шүү дээ. За дараа нь үржих болон хуваах үйлдэлүүд байх юм бол за туйлын за хоёр даа өгсөн байлаа гэж бодох юм бол туйлын илэрхийлэлт дээр бичих нь илүү амар байдаг. За магнитуд тэрийг шууд хөгжүүлээд за өнцгүүдийг хэмждэг. За хуваах авах юм бол магнитудыг хуваагаад өнцгүүдийг хасна. За энэ нэг хуваах нь уруу буюу язгуур дээр авах юм бол энэ том явах гэдэг болж ирдэг. За эдгээр томьёод бас чиглэлсэн байх юм бол бодлого хатгахад илүү хурдан бодож болно. За тэгээ үндсэн түрүүний хугацааныхаас фазер маань юугаар ялгаатай вэ гэж. За фазер хэсэгт маань хугацаанаас хамааралгүй хэсгүүдийг нь фазераар илэрхийлсэн байдаг тийм ээ. Тийм болохоор хугацаанаас хамаарал байхгүй. За хугацааны vt одоо синус болон косинус функцээр илэрхийлэгдсэн бол ямар нэгэн хуурмаг гэсэн утга бол байдаг тийм. Бүгд бодит утгыг заадаг бол v нь болохоор комплекс та гэдэг болохоор хуурмаг болон бодит гэсэн хоёр хэсэгтэй байдаг. За энэ дээр дахиад хэлж чинь ижилхэн давтамжтай тохион дээр л фазер анализ хийх боломжтой тийм ээ. За тэгээд жишээр хорцгоё. За дөрөвдүгээр дасгал маань хүчтэл маань юм болоор косинус функцээр өөрчлөгдөж байна. Гүйдэл маань ийм синус функцээр өөрчлөгдөж байна. За тийм бол энэ хоёр функцийг фазерын тэгш өнцөг экспоненциал туйлын хэлбэрээр хөрвүүлж өчье гэсэн. За одоо нэг бүгдийг хийцгээе. Харуулгын тулд эхлээд хүчтлэн бүгдийг хөрвүүлцгээе. Хүчтэл маань хугацаанаас хамаарч өөрчлөгдөнө. 10 косинус 4t гасдгын 60 градус гэсэн үгээр өөрчлөгдөнө. За энэ үед бүгд чинээс v m талаацын утга нь r байна тийм ээ. За фаз маань гасах 60 градус. За тэгш өнцгт хэлбэр маань яаж өчигдөх вэхээр vm-ийг өчтгөн косинус p нэмэгдэн g
синус p. Тийм үү. За энийг тоотгонд орлуулж юм бол R-ыг үрждэг нь. За синус гасах чар гэдэг маань косинус гасах чар гэдэг маань 2-1. 2-1 нэмдэг нь g-г үрждэг нь. За синус гасах чар гэдэг маань гасах тэмдэгтэй язгын 4 3 хуваахна 2. За юм байна. За нэг чаш нутах юм бол 5 дээр нэмдэг нь. За үзнэ таны биш яа. Гасах чарын синус. За нэг үрждэг нь талаац нь 10 учраас 10 тийм. За тэгвэл үрждэг нь за гасах 8.6. За тэгж гасах тэмдгийн уушна болж юм бол 5-аас гасах нь I 8.6. За энэ маань тэгшин зөвлөлөөр өгч юм болох нэ. За дараа нь бүгдээ нэг экспоненциал хэлбэр юм бол экспоненциал хэлбэр маань Vm-ийг үрждэг нь E-ийн G-ийн миог Т гэдэг нь фаз гэж чигдэг тийм ээ. Танчнес фаз маань Vm гэдэг нь E-ийн G гэдэг нь G миог Т. За фаз гэдэг маань энэ бол хэлбэр. Тэгвэл R-ыг үрждэг нь E-ийн G гасах P гэдэг маань за гасах P хуваах нь 3. Чарга хэсэгт юм тий. За түүлийн экспоненциал хэлбэр гэж чинь. За түүлийн координат системд болохоор Vm гурвалжин фаз гэж чигдэг. За тэгвэл R гурвалжин гасах чарга хэсэг. За энэ төлөв координат систем гэж бичигддэг гэсэн үг. За одоо бүгдээрээ гүйдэл бичье. За гүйдэл маань E хугацаанаас хамаарч өөрчлөгдөнө. Төрөйг өөрчлөлт нь синус 4t нэмдэг нь 50. За бидний нэг фазер дээр бичгийн тулд синус косинус руу хөрвүүлэх ёстой. За нэг төрөйг үрждэг нь косинус 4t нэмдэг нь 50. За хөрвүүлэхийн тулд 2 градусыг гасчих ёстой тийм ээ. За тэд тэмцээх болно гэсэн үг. Өөрөлдөл маань 4t гасдаг нь 40 гэсэн үг тийм ээ. За энэ чинээс бид нар Vm Im ингүүд болохоор I-аар тэмдэглэжээ. Im маань 4 фаз маань гасах 40 болох нэ. За тэгэх юм бол түрүүнийхтэй адилхан бичиг за шууд бичиж Im косинус P гэдэг нь G синус P. За төрөйг үрждэг нь синус гасах косинус гасах 40 гэдэг нь G үрждэг нь синус гасах 40. За бүгдээ нэгэ тоон машин дээр тэр хийчээ.
гасгадагчийн косинус маань 0.76 авах. За үнийг 4 өргөж тийм ээ. Гурав таслал 0.6. За энэ манай бодит хэсэг маань авах нь. За дараачих нь за гасах тэмдэг гаргахаар гасах тэмдэг бод гаргачих. Гасгадагчийн синус маань гасах тэг 164. За үнийг үржих нь 4. Гасах 2.5 байх. За тэгвэл G-ийн 2.5. 7. За энэ маань тэгш үзэгт төр илэрхийлэх юм бол байна. За экспоненциал илэрхийлэх юм бол im e-ийн g omega t нэмэгдэх нь p. За энэс бүр тавьчих юм бол vm e-ийн g p гэдэг бичих хэрэгтэй тийм ээ. Тэгэх юм бол 4-ийг үрждэг нь e-ийн g за 40 гэдэг маань. За энэ удаа шууд градусаар биччихье. За. Хувахан за 40 градус хувахан 160 градус. Юу? За 4-ийг үрждэг нь p. E-ийн гасах 9-ний 2 байна. За дараа нь туйлын хар үчих юм бол im 3 p буюу 4-ийн үрждэг нь гасах 40 градус. За ингээд бүгдээ хугацааны өгөгдсөн синусоидоор өгөгдсөн тохиог фазаар хэрхэн илэрхийлэх вэ гэдгийг дасгалаар сурлаа. За 5 дахь дасгалаараа хүчтэл 1 нь косинус үйлээр өөрчлөгдсөн. За хүчтэл 2 нь синус үйлээр өөрчлөгдсөн 2. Хүчлийг хүчтлийн нийлбэрийг олох нэ. За бид нар өмнөх жишээн дээр болохоор синус косинусын график илэрхийлэмж дээрээс фазын зэрэг авах үед нь бол тайлбархан бодож ирсэн тийм. Энэ удаа фазер ашиглаад энэ хоёрын нийлбэрийг бодож олъё. За V1 маань утгаас хамаарч өөрчлөгдөн 10 косинус 50t гасхан 60 градус. V2 маань 12 синус 50t нэмэгдэн 60 градус. За энэчнээс бид тэр фазер илэрхийлэмж рүү хөрвүүлэхэд тулд синус косинус болгоч тийм ээ. Гэдэг нь 12 косинус 50t нэмэгдэн 60 гасдаг 90 градус. Болох нэ. Буюу 12 косинус 50t гасган 30 градус. За нэг тэгвэл V фазер 1-ийг түүлийн координат систем дээр өчье. За далаац нь R байна. Фаз нь гасах 60 градус. За үүнтэй адилхан V2 маань 12 фаз нь гасах 30 градус. За энийг фазер диаграм дээр зурж үзье.
За ийшээ бодит утгыг ийшээ хийсэр утга авчихсан. Бодит толон хуурмаг тийм ээ. За тэгвэл V1 маань 60 градусаар 10. V1 энэ үнцгийг нь 60 градус. Нийсийн хүртэл гасах гэж хэлж. За тэгвэл V2 маань 30 градус. Нэс ч хурд тийм ээ. За V2 энэ үнцэг нь 30. За энэ хоёр векторын нийлбэрийг олох даалгавар гарч ирлээ. За энэ хоёр векторын нийлбэр гэдэг маань векторын нийлбэр V2-ыг V1-ийн үзүүрээр параллелаар сууж авчих юм бол за энэ вектор боллоо гэж үзсэн бол энэ хоёрын нийлбэр гэдэг маань энэ тийм ээ. Вектортэй тэнцэх гэсэн. За энэ вектор гэдэг маань ингээд харж үзэх юм бол V1-ийн хуурмаг хэсэг дээр V2-ийн хуурмаг хэсгийг нэмсэнтэй тэнцэв. Ini үргэлжлүүлээд зураад явах юм бол энэ маань V1-ийн бодит хэсэг дээр залгагдаж ирсэн. Энийг хөдлөлөөр шилжүүлж V2-ийн залгагдаж ирсэн. V2-ийн нийлбэртэй тэнцэв гэдэг. За энэчнээс бид нар төвчийн лекцэн дээр үзсэн хоёр комплекс тог нэмэгтэй бодитын бодит хэсгээр тэгш үнцэгт координат систем дээр тэгээ бодитын бодит дээр нэмээд хуурмаг дээр нэмсэнтэй тэнцэв гэдэг график илэрхийлэлт ирсэн гэж харж болох нэ. За тэгэхээр бид л одоо энэ туйлын координат систем дээр бичсэнийг одоо тэгш үнцэгт илэрхийлье. За тэгэхээр бид нар мэдчихэж байгаа VM-ийг үржигдэх нь косинус P нэмэгдэх нь синус P. За ингэж тэгш үнцэгт рүү хөрвүүлэх хэрэгтэй. За V1-ийг хийж үзэх юм бол за V1 гэдэг бол 10-ыг үржигдэх нь косинус гасгачаар нэмэгдэх нь G үржигдэх нь синус гасгачаар. За V2 гэдэг маань 12 шиг үржигдэх нь косинус гасгахгүйч G үржигдэх нь синус гасгахгүйч болох нэ. За одоо энийг бүгдээ задлаад өчих юм бол за тооны машин дээр оруулчих. За V1 тэнцүү. За косинус гасах 60 гэдэг бол 2-ны 1 тийм ээ. 5 нэмэгдэх нь за синус G үржигдэх нь синус 2/3. За нэг тооны машинтай хийчих. Гасах 60-ын синус. За үнийг үржигдэх нь за V1 маань амплитуд нь 10 тий. За тийм бол гасах 866. За манай V1-ийн маань тэгш үнцэгт координат систем дээр илэрхийлж байгаа юм байна. За V2 маань тэгвэл гасахгүй косинус үнийг үржигдэх нь 12. Арав зууны 39. Нэмэгдэх нь G-г үржигдэх нь гасах. За энэ бол синус гэдэг бол гасах 2-ны 1 тийм ээ. Энийг 10-аар үржих юм бол 6 гасах 6. За тэгэхээр бид нар бодит хэсэг нь хуурмаг хэсэг нь. Жишээл энэ хоёрын нийлбэр маань
гарч ирнэ гэсэн. Тэгэх юм бол 15,139 тэр. За хоёулаа гасгын урд нь гаргалаа. Чигийн 14,66. Гэт тэнцэх байна. За энэ чинээсээ бид буцаагаад косинус хугацаанд самарсан функцийг бичиж авахын тулд Vmax-а олох ёстой. Мөн фаз олох ёстой тийм ээ. За Vmax гэдэг маань юутэй тэнцэх вэхээр язгуурын дор 15,39 квадратын нэмэх нь 14,66-гийн квадрат. За P гэдэг маань болохоор тангас гасганыг гасах 14,66 x-ийг бодит хэсэг тийм ээ. Хуваагаад арга тангас авсантай тэнцээ. Сайн чинээс бүгд тооны машинд оруулаад бодчихё. Квадрат. За дээр нэмдэг нь 14,66-гийн квадрат. За үүнийг язгууртар хэлсэнтэй тэнцээ. За тэгэх юм бол энэ амплитуд маань 21 125. За одоо өнцгөө бодчихлээ. 14,66 гасхийг хуваах нь 15,39. Түүнээс арга тангас авна. За гасах 43,6. Тэг бац. Гарч ирэх нэ. За үүнийг одоо бүгдээрээ үнээсээ косносын хугацаанаас хамаарсан төвчлөлөө бичих юм бол за V1 V2-ийн нийлбэр гэдэг бол за талаац нь 21,25-ыг үржигдэх нь косинус за омега нь хийвэр байгаа 50 Т гасдаг нь 43,6. За нийлбэр нь ийм байх нэ. За энэ дагийнхаа жишээгээр бид фазер ашиглан 2 хувьсгах тохиог ижил давтамжтай хувьсгах тохиог нэмэхийг үзлээ. За зургуудаар дасгалаараа. За хугацааны домен дээр космос хөвлөөр өөрчлөгдөж өгсөн. Өөрчлөгдөх энэ хувьсгах хүчтэй байна. За үүний уг функц түүний уламжлал интеграл лем функцүүдийг фазераар илэрхийлэх гэсэн байна. За энэ бодлого бүгд бодцгоё. Энэ маань хойш нэлээд хэрэгтэй бодлого байгаа. Тийм болохоор бүгдийг авч үзцгээе. За дасгалзархаа. За их функц маань V косинус омега Т нэмэгдэн P гэж өгсөн байгаа. За үүний төлөө фазер дээр илэрхийлэх юм бол за тэнцүү гэж үзсэн бол энэний бодит хэсгийг тэнцүү гэж үзэж болно. За VM-ийг үүсгдэг нь за нэг илрийн орчих юм бол G үүсгдэг нь омега Т нэмэгдэн P гэж хэлж болно тий. За одоо дээдлийнхэн зэргийн нийлбэрийг үржүүр төрөсдөж юм бол бодит хэсэг V M-ийг үрждэг нь E-ийн GP үрждэг нь E
омега Т. За юм болж орч. За энэ дундаас бид нар өмнөх лекцэн дээр үтсэн энэ хугацаанаас хамаардгүй энэ хэсгийг нь бид нар фазер гээд том V үсгээр тэмдэглэдэг тий. За энэ маань тэгвэл V M үржигдэн E-ийн P багнаа. За үнийг бас товчоор V M P гэж бичдэг тийм ээ. За тэгвэл уг функц маань паттерн энтэй тэмцэх байна. Тэгвэл жижиж байна. За тэгвэл одоо энэ функцийнхаа уламжлалыг буюу дифференциалыг нь функцийн фазерыг үүдэд тэмцэхийг нь бодож олё. За ингийн тулд их функцээс уламжлал авна. Хугацаагаар за VM коэффициент болохоор өмнө орж ирлээ. За хугацаагаар авч болохоор омега орж ирнэ. Омега. За косинусынх маань гасах синус. За тэгвэл гасах синус омега Т нэмэгдэх нь P. Ийм болно гэсэн үг байна тий. За үүнийг фазерлоо өргөлдөхийн тулд үүдлийн синусыг косинус руу хөрвүүлээ. За энэ гасах синусгаа болохоор 180-ыг нэмж өгөөд нэмэх синус болгоод түүнээс ирэхэд 90 гасъя тий. За тэгэхээр VM үржигдэн W омега за косинус омега Т нэмэгдэх нь P нэмэгдэх нь 180 гасдаг нь 90 градус гэсэн. За энэ хаалтан доторх маань омега Т нэмэгдэх нь P нэмэгдэх нь 90 градус болох тийм. За түүнийхтэй адилхан үүнийг Эйлрийн экспоненциал хэлбэрт очих юм бол за үүний бодит хэсэг VM үржигдэн омега үржигдэн E-ийн омега Т нэмэгдэх нь фаз нэмэгдэх нь 90 градус. Тэ тэмцэх бол тийм ээ. За энэ чинээс түүнийхтэй адилхан нийлбэрийг нь үржиг төрсдөж юм бол за бодит хэсэг VM омега үржигдэн E-ийн за эхлээд тогтмолтуудаас нь бичиж G-ээр үржигдэн E-ийн GP үржигдэн E-ийн G омега Т. За энэ чинээс G 90 гэдэг маань юутай тэнцвэхээр энэ ард нь жижиг нэр биччихье. E-ийн 90 гэдэг маань таглаад очих юм бол синус косинус 90 нэмэгдэх нь G үржигдэн синус 90. За косинус 90 гэдэг маань T тийм ээ. T синус 90 гэдэг маань 1 болохоор энэ маань юутай тэнцвэхээр E 90 гэдэг маань нэг G-тэй тэнцвэх байна. За тэгвэл G-ийн шиг өмнө гаргаад ирэх юм бол маань юу болох вэ гэхээр RE G омега VM үржигдэн E-ийн GP үржигдэн E омега Т болно гэсэн үг. За энэ чинь бид тэр түрүүнд их функцийн маань фазер болохоор энэ гэсэн тийм ээ. VM-ийг үржигдэн E-ийн омега P EP. Тэгсэн бол одоо болохоор гэсэн болохоор их функцийн фазерыг G омегагаар хүртсэнтэй тэнцвэх байна. За чинээс тавьчих юм бол омега Т G V за энийг том V-гээр хийчих юм бол их функцийн V гэх юм бол энэтэй тэнцвэх нэ. V гэдэг маань түрүүний гаргаж ирсэн функц. Тэ. За дараа нь бүгдээрээ уламжлал. Одоо интеграл үүтэй тэнцэх болохыг
бодё. За одоо өдөр уламжлалыг авч үзье. VT VM интегралын омега T P. Энэ функцийн маань интеграл маань үетэй тэнцвэхээр за омега T-г юугаар төсөөлөх юм бол D юу нь омега D тий. За чинээс хоёр талыг нь омега дагчих юм бол D юу омега dt болно гэсэн. За энэ чинээс омега урд нь гараад ирэх юм бол нэгийг хуваах нь омега үүчдэг нь Vm үүчдэг нь за энэ косинус. Син маань их функц нь синус тийм ээ. Синус омега t нэмэгдэх нь p. Нокс. За одоо дахиад синусыг энэ косинусаар хөрвүүлэх юм бол Vm-ийг хуваах нь омега үүчдэг нь косинус омега t нэмэгдэх нь p гасдаг нь фаз 90 градус тий. За үүнийг түрүүнийхтэй адилхан илэм томьёогоор бичиж юм бол за бодит хэсэг Vm-ийг хуваах нь омега үржигдэх нь E-ийн омега t нэмэгдэх нь p гасдаг нь 90 градус. Тэ. За үүнийг өвчтөр төрчихчих юм бол R-ийн Vm-ийг хуваах нь омега үржигдэх нь E-ийн гасах 90 градус тий. Гасах 90 үржигдэх нь E-ийн GP үржигдэх нь E-ийн G омега t болно гэсэн. Танчинс түрүүнтэй адилхан гасах тэмдэгтэй E-ийн гасах 90 гэдэг маань хэд тэнцвэхээр косинус 90-с гасах нь G үржигдэх нь синус 90 градус тийм ээ. За чинээс энэ маань гасах G-тэй. Энэ маань T-г энэ маань нэг болохоор E-ийн гасах G-ийн 90 гэдэг маань гасах G-тэй тэнцв. За мөн гасах G гэдэг маань энийхээ нэг хуваах нь G-тэй тэнцв гэдэг тийм ээ. За энийг өмнө коэффициент маягаар оруулаад ирэх юм бол бодит утга Vm-ийг хуваах нь G омега үржигдэх нь E-ийн G P үржигдэх нь E-ийн G омега t ийм болно гэсэн. За түрүүнийхтэй мөн адилхан энэ хэсэг нь их функцийн фазертай адилхан болохоор маань юу болох вэ гэхээр том V-г хуваах нь G омега гэдэг маань Т-ийг юм интеграл маань фазерлог хөрвүүлэх юм бол функцийн өмнөх фазрынхыг G омега хуваасантай тэнцвэх. За интеграл нь тэгэхээр G омега хуваасантай адилханаар хөрвдөг. За дифференциал нь болохоор фазрыг G омегагаар үржүүлэлттэй гэдэг байна. За энэ бол интеграл дифференциал маань хойш бодлоготой их гарч ирэх болохоор за үнийг сайн ойлгоод аваарай. За түрүүнд бодож гаргасан хариунуудаа нэгтгэж бичих юм бол за их функц VT Vm талаацтай косинус омега t p хацтай. За энэ хугацааны өвдөх илэрхийлэмж маань фазер домен дээр бол
За бодит хэсгийг нь илэрхийлнэ. Ямар функц гэхээр VM далаацтай E-ийн GP үгчдэг нь E-ийн GWT гэж илэрхийлэх тийм ээ. За энэсээ бид нар фазер илэрхийлэмж юу энэ уртлын хэсгийг нь том V-гээр тэмдэглэждэг тийм ээ. За тэрүүгээр нь бичих юм бол real part тод V үгчдэг нь E-ийн G omega T. За фазер илэрхийлэмж нь бичиж болох нэ. За тэгвэл V-ийн маань уламжлална. Үүтэй тэнцвэ гэхээр за бид нар түрүүнд бодож гаргасан W үрждэг нь VM үрждэг нь косинус омега T нэмдэг нь P нэмдэг нь гасах синусаас косинус руу оруулахын тулд нэмэх хэрэг нэмж гисэн тийм ээ. За ийм. За энийг бид нар фазер домен дээр бичих юм бол за түрүүний шууд хураангуй хэлбэрээр нь биччихье. Тийм бол G W үрждэг нь VM үрждэг нь E-ийн GP үрждэг нь G omega T юм болж хөрсөн тийм ээ. За түрүүнийхтэй адилхан энэ хэсэг нь их функцийн фазертай адилхан байгаа болохоор за тэрүүгээр нь бичих юм бол real part GW үрждэг нь их фазер үрждэг нь G omega T. За их функцээс юугаар ялгаатай гэхээр их функцийг G омегагаар өөрчилж өгсөнтэй тэнцвэ байх нэ. За тэгвэл дараагийнх нь интеграл үүтэй тэнцвэ байх гэж. Юугийн маань date үүтэй тэнцвэ байх гэхээр ямар интеграл нь болоод ирэхээр түрүүний шууд давчлаад эцсийн хад биччихвэл V M-ийг хуваах нь омега үрждэг нь косинус омега T нэмдэг нь V гасдаг нь за синусаас косинус өгөхийн тулд V гасч өгсөн тийм ээ. За манай хүчтлийн функц маань их функц нь болсон. За үүнийг хэвлээ фазер домен дээр бичих юм бол real part VM-ийг хуваах нь GW үрждэг нь E-ийн GP үрждэг нь G omega T гэсэн байна тий. За энэ дэдлийн хэсгийг бас адилхан их функцийн маань фазертай төстэй байгаа тий. За тэрийг нь орлуулад бичих юм бол том V хуваах нь GW үрждэг нь E-ийн GT. За интеграл нь болоод ирэхээр хугацааны фазерыг GW тугаасантай тэнцвэ байх нэ. За тэгээ энэ хоёрыг чийжлээд тогтоож хэрэгтэй. Энэ маань сүүлд конденсатор болон индукцтэй бодлого батхад хэрэгжих болно. За дараагийн дасгал маань за хүчлэлний хуулиар өөрчлөгдөнө. За тэгж явах үед фазер ашиглан тоорох илэрхийллийг ботно гэсэн. За энэ илэрхийлэлээр дифференциал болон интеграл тийм ээ хүчлээс хугацаа гаргасан. За үүнийг бид өмнөх дасгал дээр бодсон. Хугацааны илэрхийлэмжээр бичигдсэн. Энэ функцийн маань
уламжлуулан интеграл нь фазын домен дээр юутэй тэнцээ гэдгээ гэдгийг түрүүнд бодож байна тий. За түүнийг ашиглаад энэ илэрхийллийг батгах нэ. За манай VT функц маань 20 косинус 5 мега 5T гасган 30 градус гэж өгсөн байна. За энэ чинь өдөр R макс амплитуд нь 20 тийм ээ. Омега нь 5 фаз нь гасах 30 гэдгийг мэдэж болно. За манай өгөгдсөн илэрхийллийн маань функц болохоор R1 VT нэмдэг нь 4 VS тэгээ хасаа уламжлал гасдаг нь 2 хязгааргүйс тэг хүртэлх V интеграл багнэ. За үүнийг бүгдээрээ фазер домен дээр өгчих юм бол за их функцийнхаа фазерыг V гэж тэмдэглэж тэгвэл энэ маань 10 V болно тийм ээ. Нэмдэг нь за 4-ийг үрждэг нь за түрүүчийн дасгал дээр бид нар бодож болсон функцийн маань дифференциал нь болохоор их функцийнхаа фазерыг G омегагаар үржиж өгсөнтэй тэнцвэсэн тийм ээ. За тэгвэл GV болох нь гасгана. За интеграл гэдэг маань хязгааргүйс T гэж авч байгаа болохоор за мөн интеграл гэдэг маань их функцийн фазерыг G омега хувааж өгсөнтэй тэнцвэсэн тийм ээ. За түүнийг бичих юм бол 2V хуваах нь G омегад тэнцвэлдэг гэсэн. За энэ чинээс нэгийг хуваах нь чинээс нэгийг хуваах нь омега гэдэг маань гасах G-тэй тэнцв гэдгийг бодох юм бол энэ G бүгдээ дээш гаргачих болно тий. Тэгээд тойрог давтамж омегагийн хооронд 5-ыг орлуулад байна. За үнийг доор биччихье. Тэгвэл F гэдэг маань 10 фазер нэмдэг нь омега оронд 5 гэхээр за G-г нь хамгийн урд нь бичиж өрмөгтэй гэдэг хэлдэг. 20 V гасах гээд G-г маань гасгын нэмэх болоод нэмдэг нь за 2-ыг 5-т байхаар 0.4 G-ийн уртаа V гэсэн. За манай илэрхийлэл юм болж байна. За үнийг хурам дээр нь хурам гэсгийг нэмэх юм бол 10 фазер дээр нэмдэг нь хурамг нь 20.4 фазер болох. За одоо их функцийн фазерыг үржүүлж өгөх юм бол гэдэг маань за R-ыг тэр нэмдэг нь 20.4 үрждэг нь V болно гэсэн үг тийм ээ. За одоо V гэдэг маань үүтэй тэнцвэлээ гэдэг өтер бодъё. За энэ маань тэгш өнцөг хэлбэр бичигдсэн байгаа болохоор хэдлэж гисэн. Фазерын тэгш өнцөг хэлбэр бичиж. Тэгвэл V гэдэг маань R-ыг үрждэг нь косинус гасах 30 нэгэж та шууд орлуулаад авчиж 20 косинус гасах 30 нэмдэг нь G-г үрждэг нь синус гасах 30 тэнцв. Тийм ээ. За үүнийг халдан дотор оруулаад бичих юм бол V гэдэг маань за таны машин төрсөн. гасах 30
Косинус. Үржигдэх нь 20 градус. Амплитуд нь 2 тийм үү? Жоо гасгалч уу. За тэгвэл гасгахгүйчийн косинус. Аль за үнийг амплитуд 20-оор өрчий. За тэгвэл 17.1 17.32. За эртэлт нь одоо хоорон хэсэг юм батвал гасгахгүйчийн синус 0.5 тийм үү? Үнийг 20-оор өрчинэ. За гасгахгүйч маань гасах нэртэй болохоор гасах нь чигийн 10. За өөрөөр манай фазер маань энэ баг. За одоо тэгвэл илэрхийллээ. Тэр фазерын оронд энийг энэ тавих юм бол манай илэрхийлэл маань 10 дээр нэмэгдэх нь 20.4. Чи үрч нь 20.4. Энийг үрждэг нь 17.32. Гасах нь чи үржих нь 10. За ийм илэрхийлэл болж байгаа нэ. За үүнийг нь цааш нь тус үрээр нь үржих юм бол 173.2 тэр нэмэгдэх нь нэг тухайн машинаар үржих нь 20.4-ийг үржих нь 17.32 353. За гасдаг нь чи 100 гасдаг нь за жигийн гасах болоод эгээд жигийн квадрат нь гасах нэг гэвэл энэ маань нэмэх болох тийм ээ. Тэгээд 10 өрчиж болохоор 204. За ийм илэрхийлэл болж байгаа нэ. За энэ дэр бодит хэсэг тэр хөрөнгө дээр. Гэх юм бол 377. За орцох шүү. 377 дээр нэмэгдэх нь чигийн 253 болох нэ. За одоо бид нар энэс далаацаа бодож олж болно тийм ээ. За тэгвэл VM маань цаадаар 377. Энэ квадрат нэмэгдэх нь 253 квадрат болно тийм ээ. За энэ хэд болох нь вэ? 377 квадрат 253 квадрат тэр Пинцонтч.
маань 454 оролцоогоор 454 болох нэ. За манай төлтөө маань танкс гасах 1 253-ыг хуваах нь 377. За энэ минь оролцоогоор $253-ыг хуваах нь 377. За энэ марк такс 33.86 градус. За харилцаагаар юм болох нэ. Тэгэхээр манай төрүүлжийн илэрхийлэл маань төлөв координат фаз зэрэг төлөв координатын системээр илэрхийлэл бичих юм бол 33.86. За энэ тэнцвэх нэ. За үүнийг тэр космосаар функцтэй адилханаар бичих юм бол манай F маань за далаац маань 454 баг тий. 454 хүчтэй нь космос за онцөг тогтоож байна. 5 тий. Нэмдэг нь фаз 89 86. Цаамна илэрхийлэл эцэг юм. Хугацааны хувьд хамгаалах бичих юм бол ийм болж орох нэ. За чи дээр ирээд санах юм бол